За ингээд хэлцэх асуудлын жагсаалтанд гүйцэтгэлийн аудитын тайланд оруулахыг би хүсэж байна. Аудитын сэдвэн төрөөс хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр. За миний чүмүү яах вэ яах чүмүү? Чүмүү яах вэ яах? За их хурлын дарга дахиад над өгөх үү? Их хурлын дарга Ай хүүхэн Гомбатар гүшүүхнээс нүгөө хэлээ. Шинээр. Аа эхнээс нүгөө хэлье. Аа. За хурлаанаа тэгэл хэсгээ. За их нөхтөө их чухал зүйл ярих гэж байна бэ. Монголын ард түмний өмнө хамгийн чухал асуудал бол ажлын байр бий болгох, байгаа ажлын байрыг хадгалах явдал хамгийн чухал. Нэгэн бодлогын байнгын хороогоор хилдсэн хөдөлмөр эрхлэлтийн салбарт хэрэгжүүлсэн төрөөс хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр авч хэрэгжүүлсэн бодлогын хэрэгжилд үр дүн гэдэг энэ гүйцэтгэлийн аудитын тайланд их хурлаар авч хэлцээч. Энэ бүр маш чухал ноцтой тийм чухал тайланд улсын их хурлын нүч их болсон аудитын газар хийсэн байна. Энэ зүгээр нэгэн бодлогын байнгын хороогоор хилдсэл одоо ингээд болоо. Энийг улсын их хурлаар хилдсээч. Энд дээр гарсан хамгийн ноцтой дүгнэлт юу гэсэн үг вэ гэвэл ерөнхий сайд оюун эрдэнэ ажиллаа хийхгүй байна гэсэн байна. Ерөнхий сайд оюун эрдэнэний хамгийн чухал ажил бол энэ засгийн газрын их баригчдын энэ 76 бидний хамгийн чухал ажил бол монголчуудыг ажилтаа байлгах, орлоготой байлгах, байгаа ажлын байр нь хадгалах. Энэ тал дээр Монголын засгийн газар, Монголын улсын их хурл юу ч хийхгүй байна. Гур гаргаад ирсэн тайлангийн нэгэн бодлогын байнгын ороогоор хилцдэг Уг нь бол эдийн засгийн байнгын хороо. Улсын их хурлаар хилцээд ерөнхий сайдын төвчөнд энийг ярилцах ёстой зүйл. Энийг хилцэх жагсаалтанд оруулж өгөөч гэдэг гормийн саналыг би гаргаж байна. Энэ дээр 1-45 заасан байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих талаар төрийн байгууллагуудын чиг үүрэг харилцаа уялдаагүй байна. Хөдөлмөр эрхлэлтийн талаар төрийн байгууллагууд тэр дундаа яамдын уялдаа байхгүй байна. Ерөнхий сайд оюун эрдэнэ энэ хувь хүн яриагүй. Улс төржилт биш ээ. Солонгос нь ерөнхий сайд ажиллаа сайн хийж байгаа учраас Монгол залуучууд Солонгос руу яваад байна. Монголын ерөнхий сайд Монголын ерөнхийлөгч нь мод тарихаас өөр ажил хийхгүй байгаа учраас Монгол залуучууд Солонгос яваад байна. Би мод тарихыг ерөөсө эсэргүүцээгүй. Хамгийн гол нь энэний хажуугаар нөгөө нэг тэр сонгуулаар амлсан ажлын байраа бий болох талаар анхаараач. Та нар боддоо? 6 жилийн өмнө Монгол ардын нам эрх баряад Монгол хүн болгоны ногдох өрийг 30 сая хүргэнэ гэсэн бол би л тэр хүнийг галзуу хүн байна гэж бодно. Өнөөдөр 30 сая хүрдсэн. 3 хүүхдэд нэг оо өрх бол 150 сая төгрөгийн өртөө байна гэсэн үг. Хувааж үзвэл арифметик дундаж байна. Өнөөдөр инфляци 16.2 бол төрлөө. Өнөөдөр доллар 4500 гараа явчлаа. Одоо ерөнхий сайд оюун эрдэнийг огцор энэ засгийн газар эрх баригчид ажиллаа хийж чадахгүй байна гэдгийг ярих цаг бас. Гол миний хэлэх гээд байгаа зүйл гэвэл энэ ажилгүйд ядуурлыг гааруулсан энэ аудитын дүгнэлт та нар хардаа төсвөөс нэг төгрөг байхгүй шүү дээ. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих талаар төсвөөс нэг төгрөг байхгүй. Гадаадын ажилчид Монгол хүний ажлыг булаасны төлөө төлбөр төлдөг. Тэр төлбөрөөр Монгол хүнийг ажилтаа байлгах 182 тэрбум төгрөл байгаа. Өөр төсөвт мөнгө байхгүй. Хамгийн гол асуудал дээр бид мөнгө тавиагүй. Ийм арчаагүй асуудлыг аудит харин маш сайн дүгнэлт гаргасан байна. Өнөөдөр хөдөлмөр эрхлэлтийн талаар засгийн газар улсын их хурл хумсаач хөдлөхгүй байна. Харин нэг мал хөдөлмөрийн яамны нуруунд дэр аваач саячаад тэгэл өөртөө нүүрс яах гэж гарах гээд байгаа. Ажлын байртай болох гэж л гарах гэж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг хэлцэх асуудлын жагсаалтанд оруулмаар байна. Хоёрт нь миний хэлэх зүйл гэвэл хөдөлмөр эрхлэлтийн талаар хууль тогтоомжуудаа хэрэгжилтийг эргэж харах цаг болсон. Энэ аудиттер бас дүгнэлт нь гарсан байгаа. Энэ олон дүгнэлтүүдийг дэлгэрэнгүй би хэлцэх асуудлын жагсаалтанд тэр орвол ярилцмаар байна. Бид төлөвлөгөө гаргамаар. Гормын санал гаргалаа. Дэмжиж өгнө. Хэлчих